За. Марафоны өглөө. Сайн байцгаана уу, монголчуудаа. Ингээд гүүр дагаад хүмүүс алхах. Энэ сайхан өдөр та бүхэндээ хуваалцах гэж чадсангүй. Чи бүр амар үг ярих юм. Камер асаал өөр юм болж байгаа. Камер асаал амар шок. Бид хоёр ингээд марафонд оролцох гэж байгаа юм. Тийм. Өмнө нь зурагтаар хардаг байсан. Тэгээд энэ удаа багаас нь ямар ч байсан эхлэе гэж бодоод тэгээд 5 км-т бүртгүүлсэн. Тэгээд энэ жил ямар ч 5, дараа жил 20, тэгээд 40 70 гээл явчихна гэж бодож байгаа. За, ямар ч байсан бүр амар олон хүн байх юм шиг. Амар гоё ногоорч тий. Тэгсэн мэ. Йой. 100 ирсэн байна. Ийм гоё ногоон өнгөтэй хоштой өмнө л. Баярлалаа, цаашаа. Одоо 10 юм уу? Туг муг бас жоохон нөлөөлдөг юм тий. Уг нь гараа яваад шүү дээ. Тийм үү? Хүүгээд он шүү. Ямар funny. Тийшээ гүйгээрэй. Ямар сонин инээчтэй юм бэ? Харин тийм ээ. За, Улаанбаатар марафон маань үргэлжлээд бараг эхний хагастаа орж байна. За, ус уух ямар байна? Гоё байна. Тэмцээн ямар байна? Тэмцээн гоё. Гоё. Гоё байна уу? Тэмцээн гоё. Одоо ямар ч байсан бид 2.5-аад болчихсон. Явж байна. За, замынхаа талаас нэг юм гаталчихлаа. За, ямар сайн амжилттай гүйж байна. Жоохон ажаад жоохон аль жоохон хэлж байгаа. Бүгдээр бэлтгэл бас. Сэтгэлээрээ их бэлдсэн. Сэтгэлээрээ их бэлдсэн. Биеэрээ жоохон тааруу бэлдсэн учраас жоохон challenging байна гэхдээ. Гэхдээ яг ижил би давхар ханиад төрсөн болоо бэлдэж чадаагүй. Гэхдээ гоё уур шиг задраад хаваад гоё хязгаарсангүй. Ямар ч байсан гүйж байна. Жагсаалынхаа би тал хавьцаа гүйж шиг байна. Дүүнер маань ёстой гоё байлаа. Гүйгээрэй гүйгээрэй гэж балиашглал дэмжээл ийш ийш үү гэл та нар гурван талаа. Нас нэг гой самбар бариад тэр дэмжиж байгаа хүмүүс бүгдэнд баярлалаа. Ёстой гоё юмтай байлаа. Аа, ингээд цэцэд өөр хөшөө гэж байна. Гэмч дотор байгалийн эзэгч. Одоо ерөөсөө 500 м үлдлээ. Сүүдэр тэг яах юм. Оо, ямар гоё юм. За, барианы зураг харагдаж байна. Хүмүүс бариад өгсөн чинь амар хурлаад эхэллээ. Бариа ойрхон байна шүү. Тэр нэрстэй гоё юм аа. Олон харагдсан сэдв онцлогтой. А бүгдээрээ замаа дуусгаад бүгд бариандаа Сух дарга барианд орж ирж байна. Баяр хүргэе. Нийслэлийн аялал жуулчлалын газар. Хямдас хамтын Батцах. За одоо физик холбоо, медицины холбооны тоглогчид маань бас бол байна, бариад орж ирлээ. За, бариад орж ирлээ. За, царайгаа нэг харуулаарай. Ёстой гоё мэдрэмж авч байгаа. Өөрөө жоохон бахархчлаа. Өөрөөр жоохон бахархсан мэдрэмж авч байна. Аймар гоё. Одоо 11 11 жоохон өнгөрч байна. Энд чинь ингээд 10 км-ийнх нь ерөнхийдөө бас бариандаа эхнээсээ орцгооцсон байлээ, орцгоож ирлээ. Одоо дахиад бас хүмүүс нь гүүрээ тавцгаагаад орох гэж байна. Хүмүүс ингээд явж байна. 10 мараа бол аймар юм байна уу? За, бид тэр амжилттайгаар ингээд 5 сая миллиметр гүйсэн байна. Энэ бол яг 5 сая миллиметр гүйгээгүй лув байгааг бодвол би өнөөдөр 5 сая километр гүйсэн учраас өнөөдөр тэр гүйгээгүй луваг дийлж чадлаа. Өнөөдөр зорилго бол ерөөсөө л тэр байсан. 5 сая километр гэнээсээ сая. Oh, сая sorry, 5 сая миллиметр шүү. Жижигхэн ч гэсэндээ бид нар өөр өнцгөөс нь харах юм бол энэ бол маш том тоо гэдгийг өчигдөр сурч авсан. Тэгээд гоё гүйж чадлаа. Тэгээд дараа жилүүдэд улам олон километрт нь гүйнэ гэж ер нь бодож байна. Бэлтгэл хийе гэж бодож байна. Улам илүү гүйнэ гэж бодож байна. Гол нь үгээ гоё үйлдэл болгоно. Тэгээд та нарт гоё харуулнаа. Чадж байгаа харуулнаа. Өөртөө гол нь харуулна. Өөрийгөө дийлнэ те. Та нар ч гэсэн гоё те. Энэ өнөөдөр магадгүй хэн нэгэн гүйгээгүй байж болно те. Тэр гүйгээгүй хүмүүс гоё урам аваад гоё гүйгээрээ дараа дараагийн жилүүдэд оролцоорой. Гоё л юм сонирх. Тэгээд та бүхнийг гоё уриалж байна. Тэгээд амжилт чаднаа те. Мянган бээрийн аялал нэг алхмаас эхэлдэг гэж гоё үг өгдөг шүү. Жоохон pop род яах вэ? За, тэгээд бид хоёрыг дэмжсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд энэ хүрээд бид хоёр өнөөдөр ингээд Дуслаа. Влогоо дуусгалаа. Баяртай. Bye.